Гала хамтлаг маань 20 жилийн ойгоороо Солонгост өөрсдийн бие даасан тоглолтоо амжилттай зохион байгууллаа. Миний хувьд Солонгост олон тоглолт үзэж байсан ч энэ удаагийнх үнэхээр онцгой байлаа. Сайн зохион байгуулалт, мэргэжлийн түвшинд явагдсан энэ тоглолт нь 3 цагийн турш маш амжилттай болж өндөрлөлөө. Манай хоёр дуучин олон сайхан дуунуудаар биднийг баярлуулсан төдийгүй хувцсаа 4-5 удаа сольж бүхэлдээ мэргэжлийн хандлагыг харуулсан. Дундуур нь хоёр хөөрхөн трейни охин дуулж бүжиглж биднийг хөгжөөж тоглолтыг илүү сонирхолтой болгосон. Дуучин Идрээ болон хөтлөгч Ука маань жинхэнэ мэргэжлийн түвшинд хөтлөн бүр уйдах зав гарсангүй. Солонгост тоглолт зохион байгуулдаг хүмүүс энэ тоглолтоос үлгэр жишээ аваасай гэж хүсэж байна. Олон тоглолт үзэж байсан ч ихэнх нь зохион байгуулалтын хувьд тааруу, халтуурсан шинжтэй байдаг. Харин энэ удаагийн тоглолт бол үнэхээр мэргэжлийн түвшинд хийгдсэн үзэгчдийг хүндэлсэн бүрэн хэмжээний гайхалтай тоглолт боллоо. Ийм сайхан тоглолт үзэх боломж олгосон уран бүтээлчид, хөтлөгчид, зохион байгуулагчдаа маш их баярлалаа. Цаашдаа ч ийм чанартай сэтгэл гаргасан тоглолтууд олон болох болтугай..